The talk, What is Karma, has been given by His Holiness Sri Sri Ravi Shankar. Үйлийн үр гэж юу вэ? Дээр хингэгэнтэн Шри Рави Шанкар. What is karma? Үйлийн үр гэж юу вэ? Now, karma simply means action. Үйлийн үр гэдэг бол үйлдэл. Action has got three forms. One Үйлийн үр үйлдэл 3 хэлбэртэй байдаг. is the latent action, Эхнийх нь нуугдмал далд үйлдэл. that which is going to become an Тэр action. далд нуугдмал үйлдэл маань ирээдүйд үйлдэл болж гарах юм. Одоохондоо бол нуугдмал идэхгүй байгаа гэсэн үг. And action itself, Хоёрдугаар and нь then үйлдэл өөрөө. impression of the action. Гуравдугаар тэр үйлдэлээс үүдэлтэй сэтгэгдэл. It is the desire to act itself is a karma. Тэр үйлдэлийг үйлдэх хүсэл нь өөрөө үйлдэл байдаг. Means the seed of action. Seed of action is the latent karma. Тэр үйлдэлийн үр хэлбэртэй байгаа. Тэр үр хэлбэртэй байгаа үйлдэлийг нуугдмал буюу далд үйлдэл гэж байгаа юм. Action is when the seed has sprouted. За үйлдэл гэдэг нь юу вэ гэхээр нөгөө үр нахиалж соёолоод мод болсон гэсэн үг. And the tree again becoming another seed. Тэгээд тэр үр мод маань нэгэнд боловсрч гүйцээ дахиад нэг үр боловсруулна тийм ээ. Мод юм чин дахиад үр боловсруулна. Үйлдэх үр. Is the impression of action. Тэр нь юу вэ гэхээр нөгөө үйлдэлээс үүдэлтэй танд үлдсэн сэтгэгдэл гэсэн үг болж байна. Impression of action gives rise to more action. Тэр үйлдэлээс үлдсэн сэтгэгдэл нь улам илүү дараагийн үйлдэлийн сэтэл болж өгч идэг. So karma simply means Тэгэхээр үйлийн үр юу вэ гэх юм бол маш энгийндээ бол the strongest impression in the mind. таны сэтгэлд үлдсэн маш гүнзгий улмөр үлдээсэн тэдгэр сэтгэгдлүүдийг л хэлж байгаа юм. The action that it has propelled and the impression it is going to produce on the mind in the future. Тэгэхээр тэр үйлдэлийг хийх тэр одоо анхны сэтэл мөн болон тэр үйлдэл тэгээд тэр үйлдэлээс үүдсэн сэтгэгдэл. So the whole universe is full of karma. Means every Тэгэхээр энэ хорвоо ертөнц тэр чигээрээ үйлийн үр кармагаар дүүрэн энэ юу гэж нэ гэхээр cell of the body and every particle of this universe энэ хорвоо ертөнцийн эгэл хэсэг бүр бидний биеийн эд эс бүрхэн is filled with action. үйлдэлээр дүүрэн байдаг. Means there is dynamism virtually everywhere. Тэгэхээр одоо хаасайгүй бүх зүйл хөдөлгөөнтэй байна гэсэн үг. Хөдөлгөөн тэдгээр бүхэнд байна гэсэн үг. There is dynamism virtually everywhere. Хаасайгүй тэр үйлдэл хөдөлгөөн байж идэг. Every particle in this creation is full of dynamism. Энэ оршихуйн эгэл хэсэг болгон тэр хөдөлгөөнөөр үйлдэлээр дүүрэн байдаг. And so this Тийм universe is учраас filled with karma. Энэ ертөнц кармагаар дүүрэн. So when we normally speak in the language, I want to get rid of karma. Тэгэхээр бид нар одоо өдөр тутмын яриандаа мөн жирийн яриандаа би одоо энэ кармагаас салмаар байна гэж хэлж гэн гэдэг чинь It simply mean we want to get rid of the impression. тэр сэтгэгдлээс нь салмаар байна гэсэн утгыг бид нар агуулж хэлж ядгаа гэсэн үг. Certain impressions Зарим сэтгэгдлүүдийг тодорхой зарим сэтгэгдлүүдийг бид авч үлдэхийг хүсдэг. Зарим тодорхой сэтгэгдлүүдийг бид нар арилгахыг хүсэж байна. Тэр нь юу вэ гэхээр нөгөө сайн болон муу карма гэсэн утгатай болж байгаа.
The negative impressions are those which causes pain and suffering. Тэр сөрөг сэтгэлдлүүд танд үлдсэн тэдгээр нь танд зовлон, шанал, бэрхшээлүүдийг үүсгэж идэг. Positive impressions are Танд those үлдсэн which тэр эерэг сэтгэлдлүүд нь gives you happiness and joy. жаргал, баяр хөөргийг өгж идэг. So good karma means you have Тэр сайн lots of карма good гэдэг нь impressions танд маш олон эерэг, сайн тэр сэтгэлдлүүд байна гэсэн үг. in your consciousness. Таны ухамсарт тань Because that яагаад only gives гэвэл rise to that type of fruit in your life. тэгэхээр яагаад гэхээр тэр эерэг сэтгэлдлүүдтэй нь таны амьдралд одоо тохиолдох альва бүхнийг яг л тийм одоо энергитэй, тийм төлөвтэй болгож яадаг. I have lot of bad karma means lot of negative impressions. Маш их муу үеийн үр байна гэдэг нь одоо яг түнтэй дүүцгүүц их тийм сэтгэгдэл, үлдсэн сэтгэл нь тийм сөрөг бараан байна гэсэн үг. The mind, the consciousness. Таны ухамсарт, таны сэтгэлд чинь төдий чинээ бараан дурсамж сэтгэгдэл үлджээ гэсэн үг. And how do you get rid of the negative impressions? Тэгвэл тэр сөрөг сэтгэгдлүүдээс хэрхэн салах вэ? By relaxing, by meditating, by doing pranayam. Пранаям хийж, бясалгал хийж, гүн гүнзгий амарч тайвширж иж тэдгээр сөрөг сэтгэлдлүүдээс салдаг. Breathing techniques. Амьсгалын, дасгалын тусламжтай. All this would help to Тэр erase the эдгээр negative бүх нь impressions. одоо бидний хийж байгаа эдгээр бүх тэр дасгал пранаям зэрэг маань сөрөг сэтгэлдлүүдийг арилгадаг байх нь. But will it also erase the positive Тэгвэл impressions? тэр хийж No. байгаа зүйлс маань бас эергийг устгах болов гэвэл үгүй ээ. The positive impressions remain because it is in your very nature. Эерэг сэтгэлдлүүд арилгахгүй тантай үлддэг. Ягаад гэвэл эдгээр нь таны мөн чанарт агуулгадчихэдэг. See, when you're absolutely relaxed, Та туйлын амарч тайвширсан байгаа үедээ you will have your positive qualities. тань тэр эерэг чанарууд чинь илүү давмгайлсан танд та альва зүйлд эерэг чанаруудаа харуулж байдаг. But what you will not have when you're absolutely relaxed, Та when тэгвэл you're тэгтлэх амарч тайвшраагүй үед юу болдог вэ? in yourself, Танд юу байдгүй? the negative emotions you will not have. Negative impressions does not remain there. Таныг нөгөө эерэг нөгөө гүн гүнзгий амарч тайвширсан байх үед танд юу байдаггүй вэ гэвэл нөгөө сөрөг сэтгэлдлүүд байдаггүй гэж хэллээ. Сөрөг Right? But the attachment to positive impression is also have to be gotten rid of. гэтэл бас нөгөө тэр эерэг тэр сэтгэлдлүүдэд татагдах тэр байдлыгаа тэр татагтаад байгаа тэр тэмүүлээ бас бид давж туулах хэрэгтэй гэж бас байгаа. Because that also limits you. Учир нь таны тэр эерэг зүйлд татагдах тэр хүсэл тэмүүлэлтэй нь таныг мөн хязгаарлаж байдаг. Nirvana is Nirvana not гэдэг just нь getting rid of зөвхөн negative сөрөг emotions. сэтгэл It is хөдлөлөөс also салахыг freeing хэлээгүй. yourself from the positive impressions as well. Мөн тэр эерэг сэтгэлдлүүдээс салахыг тань хэлж байгаа юм. See, when we attach ourselves to the positive emotions, the Бид нар өөрсдийнхөө тэр эерэг сэтгэл хөдлөлд ингэж дадуулж түнд татагдаж байх үедээ positive impressions, then we limit our existence. бид тэр эерэг сэтгэгдэл тэр сэтгэл хөдлөлд татагдаж байхдаа бид өөрсдийгөө мөн хязгаарлаж байдаг. Then what we are doing, Тэгэхээр бид юу when you хийж юм think you are гэхээр too good, you always find someone not so good and bad. та өөрийгөө ингэ сайхан гэж бодож байхдаа бусдыг одоо муу таа руу онцгүй гэж олж харж идэг. So automatically this positive thinking of yours Тэгэхээр та өөрийгөө тэгж сайхнаар бодож байгаа тэр бодол тэр хандлага чинь автоматар attracts some negative impressions from outside. тэр гадна талаас бусад хүмүүсээс автоматар тэр муу сөрөг зүйлсийг өөртөө татчихэдэг. Do you see what I'm saying? Багш хэлж байгааг ойлгож So- байна. Тэгэхээр There is this saying that it's not just positive karma, тэгэхээр юу гэж negative хэлдэг вэ karma, but гэхээр also positive karma. зөвхөн эерэг кармаг зөвхөн сөрөг кармаг биш You have мөн to get эерэг rid of. кармагаас бид бас салах хэрэгтэй тэдгээрийг даван туулах хэрэгтэй гэж байдаг. So how you do that? Хүлүүнийг First to get rid of the negative, you сөргөөс нь put the сална. positive. There is an Дараа нь эергээсээ сална. example that's usually given, has been given from thousands of years, is of alum.
нөгөө эрт үеэс өдгөө хүртэл багш нарын татдаг одоо маш сайн нэг жишээ байдаг. Тэр нь юу вэ гэхээр аалан буюу цөр. When you want to purify Та усыг water, цэвэршүүлэхийг what do you хүсэж put? You байгаа put бол some та тэр alum. ус руу аалан буюу тэр цөрийг хийдэг. The alum first Цөрийн cleans эхлээд all тэр other усыг impurities одоо тэр бохирдлыг цэвэрлээд and dissolves itself. тэгээд өөрөө мөн тэр усандаа уусч ууршиж Doesn't алга remain болдог. in it. Тэр усандаа бол өөрөө Alum үлддэггүй. It evaporates. Өөрөө ууршдаг. So similarly, Тэгэхээр positive үүнтэй адилаар impressions, таны karma is эерэг сэтгэгдэл буюу эерэг карма essential маш to get rid чухал. of negative Нөгөө сөрөг кармагаа арилгахад чинь таны эерэг карма чинь маш чухал. karma. But then Тэгээд you are тэрнийхээ дараа getting out of the та positive эерэг also. кармагаасаа бас I would give you an салах example ёстой. of soap. Би нэг савнгийн жишээг татаж хэлье. When the cloth is dirty Таны or your хувцсан body is юм уу dirty, эсвэл what та do you do? ингээд одоо You put on биетэн the хэр soap. болцсон буртаг болцсон байна гэж бодё. Та But you will have to wash away the soap also. савн түрхэн тийм ээ. Тэгтээ Otherwise the савнгаа soap itself will become түрхснээр бас арилгах ёстой. Тэгэхгүй бол нөгөө You савн can't say, I paid so much money and I bought the soap. Why should I? Савнд маш их мөнгө төлсөн юм чинь би яагаад арилгах ёстой гэж ингээд түрхсэн чигээрээ байя гэж бид Wash it ярьдаг. away. I paid so much money and bought shampoo. Би энэ I would шампунаа like to авах keep the маш их shampoo мөнгө on my төлсөн hair. учраас No. би шампунаа арилгамааргүй байна ингээд Purpose of хөөсрөө shampoo байж is to гэдэг үү тийм remove ээ. the dirt. Тэр And шампуныг бид нар ямар зорилгоор хэрэглэж байгаа гэхээр өөрийнхөө хэр бохирдлыг арилгаж байгаа. Shampoo is Тэгээд also арилсныхаа дараа мөн тэр шампунаач өөрийг нь бус угааж зайлж арилгадаг. Right? Зөв үү? So, nirvana is Nirvana when you are гэдэг not нь attached to the positive impressions, emotions, actions. Тэгэхээр нирвана гэж юу вэ гэхээр та тэр эерэг үйлдэл, сэтгэл хөдлөлт татагдахгүй байхыг хэлж байгаа. As well. But that is the second step. Гэхдээ энэ нь хоёр дахь алхам шүү дээ. First step Эхний is алхам бол we need to have positive. If someone argues, эерэг нөгөө сэтгэлээрээ дамжуулж сөргөө арилгах хэрэгтэй гэсэн тийм ээ. when you have to anyway wash the soap away, why do you have to put it in the first place? Нөгөө савн анханасаа л арилгах байсан бол яах гэж биендээ савн түрхсэн бэ гэж You have to get rid of the shampoo, then why do you бид put нар тэр it? шампуныг It's урсгах no байсан бол logic. яах гэж шампунаар урсгал шампунцэн гэж бид ярьдаггүй тийм ээ. Яг л үнтэй чинь адилхан. Sat karma or Тэр positive эерэг karma карма is essential маш чухал байх нь. so that negative karma gets дамжуулж washed бид нар away. сөрөг кармагаа арилгадаг. Right? Зөв үү? So karma is Тэр what? карма гэж юу байх нь? Latent impression in the consciousness Таны ухамсарт нуугдсан даалд байгаа тэрдгээр сэтгэлдлүүд which propels you to do тэгээд тэдгээр сэтгэлдлүүд нь таныг үйлдэл хийхэд хүргэж байдаг. an action. And present action Тэгээд in мөн яг одоо хийгдэж байгаа үйлдэл turn creates impression in the consciousness тэгээд тэр үйлдэлтэнд мөн таны ухамсарт сэтгэгдэл төрүүлж байдаг. which propels you to do again another action. Тэгээд тэр сэтгэгдэл чинь яадаг вэ гэхээр дараагийн үйлдэл хийх мөн тэр сэтэл нь болж идэг. Өгөгдөл нь болж идэг. So the impression Тэр сэтгэгдэл action үйлдэлээс үүдэлтэй Action. сэтгэгдэл тэгээд үйлдэл өөрөө 3 дугаарт and its тэр impact үйлдэлийн өөр нөлөө is all энэ called бүхнийд нь karma. карма гэдэг юм. Got it? Ойлгож байна уу? And this whole universe is Энэ full of ертөнц хорвоо энэ impressions. амьдрал сэтгэлээр дүүрэн байдаг, кармагаар дүүрэн. And the skill is to live in karma yet not to be affected by it. Тэгэхээр энэ карман дунд амьдрахынхаа хамт энэ кармад автахгүй байх тэрэл чадварыг бид эзэмших хэрэгтэй. This is what is yoga. Үүнийгт нь йога гэдэг. In Bhagavad Gita, Bhagavad Lord Krishna Gita, Lord says it in a Krishna beautiful manner. хэлдэг. One who sees action in inaction Үйлдэхийн дундаас үйлдэлийг and inaction in action is the most intelligent тэгээ үйлдэл дундаас үйлдэхийг олж харж чаддаг болвол of all man. энэ одоо хүн төрлөختний хамгийн агуу мэрэгэн хүн байх болно гэж хэлдэг. All man, women both. Хэрэгтэй эмэгтэй хүмүүсээ. Means what? You Тэр see, энэгээр юу there хийж is so much гэхээр activity in the depth of every action. тэр үйлдэл болгоны цаанд гүнд нь маш их
идэх, тэр өрнөл, тэр үйл There байдаг. is some silence. There is Үйлдэлийн тэр гүнд нь анир чимээгүй, нам гом, огт хөдөлшгүй зүйл мөн байдаг. inactivity. There is that stillness Тэр in all анир activity. чимээгүй. Тэр зүйл бас тэр үйлдэл бүхэнд байж идэг. Recognizing the stillness, and stillness is our self. Тэгэхээр тэр үйлдэл бүрээс тэр нам гом үл хөдлөх тэр зүйлийг олж таних хэрэгтэй. Тэгээд тэрдгээр нь бидний ухамсарт. It is a witness to all the action. Тэгээд тэр үл хөдлөх анир чимээгүй тэр зүйл бол энэ бүх өрөмж байгаа үйлдэл үеийн гэрчин байдаг. And in our self is all this activity, the whole universe Бидний энэ амин сүнсэнд бидний оршихуд бүхий л үйлдэл агуулгадж байдаг. is present in consciousness. Энэ бүх энэ хорвоо ертөнцид хийгдэж байгаа үйлдэл бүхэн тэр том ухамсарт байж байдаг, оршиж байдаг. So action in inaction Тэр үйлдэх доторх үйлдэл is seeing the consciousness in the active universe гэдэг нь юу хэлж ийм хэрэг идэвхтэй хөдөлдөг, үйлдэлдэг энэ амьдрал дундаас тэр ухамсарыг олж харахыг хэлээд байгаа юм. and seeing the universe in the vast consciousness. Мөн тэр том том ухамсар доторх тэр хөдөлтөөд байгаа тэр амьдралыг нь олж харахыг нь мөн хэлээд байгаа юм. This recognition Үүнийг ойлгож мэдэх, таньж called ухаарах, freedom. үүнийгт нь эрхчлөө гэдэг. freedom doesn't mean Эрхчлөө гэдэг stopping бол action. үйлдэл хийхээ боль гэсэн үг биш. It's doing Энэ action үйлдэл yet хийхийнхаа being a хамтаар witness to it. түүнийхээ гэрчин байхын хэлж байгаа. Another example for this would be юу байж a болох вэ baby гэхээр taken to a pediatrician. The хүүхдийн эмчид үзүүлэхээр авч очлоо гэж бодъё. pediatrician gives a prick. Тэгээд нөгөө эмч тэр хүүхдийг одоо эмчилж The тарих vaccination to the baby, вакцин хийх болоо and the гэж baby бодъё. starts Тэгээд нөгөө crying. хүүхд чинь уйлж эхэлдэг. Even before giving the vaccination Вакцин тариаг хийхээс өмнө бараг тэр хүүхд уйлаад эхэлчихдэг. Нөгөө эмчийг or the injection, нөгөө the moment тайвар the зүүгээ аваад pediatrician авангууд takes the syringe, the baby started having the pain and started тариулсан юм шиг уйлаад байдаг. crying. On the other Нөгөө side, талаас юу байж болох вэ гэхээр a mature насанд person хүрсэн going to хүн a эмчид doctor, очлоо, smiling, инээсэн, laughing, and ask the хөөрхөрсөн. doctor to give me a prick. Чи It's намайг better. тариад өгөөч би одоо ийм уужснаас тариулсан I don't дээр want to байна get the гэдэг. tablet, give me an Өөрхөн хүслээр injection. инээж So ягаад even тариу. injection is being Тэгээд given. тариаг хийгдсэн He's just smiling хийгээд яг and тэр өвдөлт нь яг мэдрэгдэж байгаа ч гэсэндээ нөгөө насан Not that турсан he's бол not having pain. тийм The pain инээгээд is there, but баярлсан it is шинжтэй хүлээж next авч to байгаа. nothing. Яг л тэр тарианы өвдөлт бол нөгөө хүний одоо зорж ирсэн шалтгаантай нь харьцуулахад бол юу ч биш байгаа болохоор. Yeah. Нөгөө That same way, тэгэхээр яг үүнтэй have to keep адилханаар acting. бид нар үйлдэлсэн хэвээрээ байхын гэхдээ not get attached to the action. тэр үйлдэлтэй татагдахгүй байхыг хэлээд байгаа. See, in our day-to-day life, there are many actions which Бид өдөр тутмын нэг л одоо энэ боргил амьдралдаа маш олон үйлдэлүүдтэй таарж тэдгэрийг хийж идэг. doesn't give us impressions. Тэгээ тэр болгоно нь бидэнд бас төдийлөн сэтгэл үлдээхгүй үйлдэлүүд байдаг. Like every day you brush Жишээ your нь та teeth, өдөр you болгон have your шүдэ tea, яваадаг, өдөр you болгон eat your цай food. уудаг, хоолоо But those иддэг. things doesn't Гэтэ become a big эдгээр impression. үйлдэл болгон танд тэгтлээ сэтгэл үлдээдэггүй. Every day you have breakfast. You Өглөө take болгон different. өглөөний You don't цай take the same уудаг. breakfast. Тэгтээ өглөө болгон яг нэг ижил цай уугаад You байдаггүй. take different things on Өдөр болгон л өөр зүйл идэж ууж байдаг. different days. But if you are used to caffeine, Гэхдээ та жишээ нь яг кофенд бүр хит дасцсан, сурчсан болвол тэр кофеинд нь сурцсан, дасцсан байгаа бол. and if you don't have caffeine one day, За тэгээд нэг л өдөр нөө кофегоо уухгүй causes you байхаар headache. нөгөө толгойч өвдчих. That is a karma. That is coffee karma. Кофе карма гэдэг юм. They are used to having tea every day. Жишээ нэг хүн өдөр болгон нөгөө цай уусаараа сурцсан. 6 o'clock you Яг don't 6 have цаг tea, цайгаа сурцсан. Тэгээ яг нэг өдөр 6 цагта цайгаа уухгүй болохоор and it causes problem. за тэгээ нөгөө тийм Headache асуудал problem. Then that дагуулаад is tea толгойг нь өвтгöd эхэлдэг. karma. Тэгэхээр энэ яах нь нөгөө цайны карма болчихж байгаа байх нь. Now either you continue having that tea karma, or a few days you say no. За I'm going тэгэхээр та тэр цайныхаа кармаг ингээд зүгээр тоохгүй ингээд өргөжлүүлээд ээж болно. Эсвэл
to Би detoxify одоо myself. ерөөсөө яг би одоо эрүүлжүүлээ өөрийгөө энэ дадлаас одоо орхи энэ дадлаа болиё гэж бодоод цай ухаа I'm not болж going to get into the habit. дадлаас going to гарыг put a гэж stop. одоо цай ух зуршлаасаа болж болно. So you take a decision not to be swayed away by that. Та яг тэр одоо зуршилтаа автахгүй байх тэр шийдвэрийг та гаргаж чадна. Then you are getting over the coffee cup. Тэгж байж одоо та тэр шийдвэрийг гаргаснараа тэр цайны кармаг яг нь давж туулж идэг. You know? Then whether you have coffee or not, it doesn't matter to you. It is not going to adversely affect Тэгэд you. яг та тэг шийдэд тэр зуршлаа давж гарсны чинь дараа та дахиад эргээд кофе 1-2 удаа юм уу цайгаа уусан ч уугаагүй ч танд тэгтлээ өмнөшгөө сөргөөр нөлөөлөхөө болсон байдаг. Then you are free from that karma. Тэгэхээр яаж ингэхэр та тэр кармагаас чөлөөлөгдсөн байна гэсэн үг. But having something or not having all habits, Тэр энэ бүх зуршлууд, all энэ addictions бүх донтолтууд are nothing but karma. карманаас өөр юу ч Induced биш karma. байдаг. We have imposed those things. Би Induced. эдгээр зүйлсийг өөрсдөө зуршил болгоод өөрсдөө дадуулаад тэр кармаг одоо ингэ. When you are болгоцсон getting байж. out of those habits means Тэгэхээр you та тэр зуршлаасаа ангижирч салж гинэ гэдэг нь юу вэ have гэхээр erased those та karmas from your эдгээр кармануудыг устгаж цэвэрлж гинэ гэсэн үг. consciousness. Ухамсараасаа. Similarly, Үүнтэй impressions адилхан in the day-to-day activity. We are engaged in so many activities Одоо бид нар өдөр тутамдаа маш олон үйлдэлийг хийж идэг тийм ээ оролцож идэг. in day-to-day life that Өдөр тутамдаа. all those impressions in the mind we carry on with them. Тэгэд тэдгэрийн одоо зарим нь ингээ сэтгэгдэл үлдээсэн байлаа гэж бодоход бид нар тэдгээр бүх сэтгэгдлүүдийг өөрсдөө ингээд хамт салахгүйгээр авч яваад идэг. With us. And when you meditate, Харин та what is бясалгаж явах happening? үед You юу are releasing болдог вэ all гэхээр those impressions. тэдгээр бүх сэтгэгдлүүдээ арилгаж идэг. Тэдгээрээсээ салж байдаг. You're getting rid of all those impressions. Тэр бүх сэтгэгдлүүдээ Mind арилгаж becomes идэг. Тэгээд таны hollow сэтгэлд and нь empty. хөндий ба хоосон Clear, болдог. Цэвэрхэн hollow. болдог. Then you are in touch with your intuition. Тэгээ таны сэтгэлд нь ингэж хөндий ба хоосон болсноороо та өөрийнхөө дотоод зүн совинд хүрч чаддаг. Таны зүн совинтан сэрэгдэг. You are Дотоод in touch with a мэдрэмж. clear intuition. More and more with Яг your өөрийнхөө тэр бүр яг цэвэр тэр ариухан зөв тэр зүн совинтойгоо та ингээ илүү их байж чаддаг. Танд илүүтэйгээр зүн совинт нь төрөх болдог.